Skies, but all they gave were bitter lies. Oh, the taste. Байцгаана уу, та бүхэндээ Signature Look цоо шинэхэн контентээр эхэлж байгаадаа баяртай. Тэгээ өнөөдрийн маань зочноор бүр миний хамгийн дуртай, хамгийн дотроосоо гаднаасаа үзэсгэлэн манай Төгс оролцож байна. За тэгээ хоёулаа гоё цоо шинэхэн контент эхлүүлж байгаа юм чинь шууд амжилттай байх болтугай гээд шууд гоё шинэ жилийн уур амьсгалтай шампанаа буудаад. За тийст намайг урьж оролцуулсанд баярлалаа гээд буудуулчих яа. Урилгыг хүлээж авсанд баярлалаа. Би бүр ийм гоё зочноор эхэлж байгаадаа айгүй баяртай. Яна буудуулж үзээгүй шүү дээ. Би ч гэсэн. Чаддаг байгаа. Йоо, Чадчихлаа штэ. Зочинтой эхэлж ийж үе. Буудуулж үзээгүй хичээцтэй нүжээ айгүй мэрэгжлийн буудчихлаа даа. Харин тэглээ өстэй янзын буудуулчихлаа. Энэ өстой гоё царайлаг шампань тий. Авъя та гэж бодоо сууж байсан. Одоо эхэлж байгаа үздэг гэдэг байхгүй. Би чинь юм алтлаг юмд их дуртай. Хүн ер нь нэр шигээ бас байд юм шиг байлаа штэ. Алтан зол хичгээр ингээд. За ингээд Төгстөө урилгыг маань хүлээж ирсэнд баярлалаа. Дээрээс нь бас удахгүй шинэ он гарах чинь шинэ оны баярын мэнд хүргэе. За баярын мэнд, бас энэ гоё шинэ контентын эхний одоо зочин болж ирсэндээ маш их баяртай. Баярлалаа. Ямар гоё амттай юм бэ? Айгүй дуртай оцноо. Би угаасаа нэг юм хэт чихэрлэг юм ууж чаддаггүй байхгүй юу? Хэт чихэрлэг юм тэгэл тэр чинь одоо маргааш те гэл. Энэ ёстой гоё юм байна. Айгүй гоё таатай амттай юм. Шинэ жилийнхаа ширээн дээр авч тавья. Удаан бодсны эцэст шинэ төслөө эхлүүлж байгаа. За тэгээд энэ signature look нэртэй контент маань болохоор дандаа гоё юм загварын, тэгээ бусдад бас энэ загвараар дамжуулж нийгэмд гоё соёлыг түгээх юм зорилготой. Тэгэхээр яг нэрнээсээ авахуулаад Төгсөөсөө асуух хамгийн эхний асуулт бол одоо манай Төгсийн хувьд signature look нь юу байна вэ? Юу гэж тодорхойлох вэ хоёулаа?